Жил бүрийн 8 дахь сарын 20-аас 9 сарын 20 хамгийн хөл хөдөлгөө ихтэй үе байдаг. Өнгөрсөн оны муу үеэр зам тээврийн ослоор 5 хүүхэд амьнасаа алдаж 100 гаруй хүүхэд бэртэж гэмтэж байжээ. Тиймээс баг ангийн хүүхдийг заавал харгалзах хүнтэй замын хөдөлгөөнд оролцуулахыг эцэг эхчүүдэд үүрэг болгохоор болжээ. Боловсрол соёлын шинжлэх ухааны спортын яамны сайд нэршлтнүүдэд цуглуулж байгаа ийм хоёр төрлийн гэрээ байгуулагдсан байгаа. Энэ гэрээн дээр бүх хүүхдийн аюулгүй байдлыг одоо юу гэдэг нь гудам зам дээрэмдүүлэх, захим орчинд байх, замын хөдөлгөөнд оролцох гэдэг бүгдийг нь оруулж одоо цагдаа гам байгууллагаас холбогдож байгаа оруулсан байгаа. Одоо энэ гэрээний хэрэгжилтийг эрхэм хүндэт багш нар эцэг эхчүүд мөн тав хүн хэрэгжүүлэхгүй бол тийм ээ. Хүүхд чинь тухайн сургуулаас эцэг эхийн авахгүй 2 3 өнжих юм бол хөөгдөж магадгүй байна. Захирал бол яах вэ? Орон таон дээр тэнцэхгүй гэсэн үнэлгээ аваад энэ гэрээгээр ажилгүй болох ийм үнсэлтүүд байна. Хүүхдийн аюулгүй байдлыг хангахгүй. Тэгэхээр энэ гэрээ хэрэгжиж эхлэнэ гэж цагдаагийн байгууллага хяналтаа тавиал явна. Эцэг эхчүүдэд энэ үргийг энэ хичээлийн жилээс гэрээгээр зааж өгч байна. Боловсрол соёлын шинжлэх ухааны яамны сайд ерөнхий боловсролын сургууль болон суралцагчийн эцэг эх асрын хамгаалагчтай 25 залтыг гэрээ байгуулна. Уг гэрээнд гэмт хэрэг, осолд өртгөхөөс урьдсан сэргийлэх залтуудыг оруулсан бөгөөд эцэг эхчүүд хүүхдээ хүргэж өгөх цагтаа авах зэргээр гэрээг биелүүлэх ёстой юм. Үүнээс гадна эцэг эхчүүд бага насны хүүхдээ зөв тээвэрлэхгүйгээс хүүхдүүд осол гэмтэл өртөх нь их байна. Ерөөсө 5 дугаар ангийг дуусна дуустал гараас гарт аяныг хэрэгжүүлж эцэг их асран хамгаалагч нь хүүхдэд хүлээлгэж өгч байгаа чээ. Манайхан яадаг хүүхдээ 1 2 дугаар ангид нь хүргэж өгдөг хэрнээ 3 4 дугаар ангид ороод ирэхлээр нөгөө хүүхдүүд нь ганцаараа яваад эхэлдэг. Ганцаараа яваад ирэхээр хүүхдийн аюулгүй байдал алдагдаад зөрчигдөж ирж байгаа. Тэгэхээр гараас гарт аяны хүрээнд энэ бүх сургууль төрийн хевшлийн сургууль, хувийн хевшлийн сургууль бүгдэнд нь хамааралтай. Бүх сургуулийн захиргаа удирдлагууд энэ дээр онцгой анхаарал 5 дугаар ангийг төгсөн төгсдөл эцэг их асран хамгаалагч нь хүүхдийг гараас гарт нь хүргэж өгч тоо шүү. Ангийн багш нар бүртгэл хөтөлж эцэг эхчүүдний хүүхдээ хүлээж авч хүлээлгэж өгөх ёстой. Ингэвэл хүүхдийг хүүхэд одоо гэмтэх зүсэл өртөж хохирох ямар нэгэн байдлаар золгүй явдал учрах энэ тохиолдол эрс буурах ёстой юм аа. Энэ дээр манай сургуулийн захиргаа болон эцэг эхчүүд маань онцгой анхаараач гэж хүсэл тавьсан. Энэ мэтээр өнгөрсөн онд нийт 45 хүүхэд амьнасаа алдаж 1014 хүүхэд гэмтжээ. Үүнээс тээврийн хэрэгсэл зорчиж яваад гэмтсэн хүүхэд 40%-ийг нийтэлж байна. Тэдгээрийн 92% нь яг энэ шалтгаанаар амьнасаа алджээ.